За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн минь төргий. За 2020 оны 9 сарын 21-ээс 22 он буюу сүүлийн 2 хоног төсвүүтийн вирус судлалын 2 лаборатори, зооноос өвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын лаборатори, Дархан уул аймгийн вирус судлалын салбар лабораторид нийтдээ 1406 хүнд шинжилгээ хийсэн байна. Үүнээс 1405 хүнд коронавирус илрээгүй. Харин нэг хүнд илэрлээ. Энэ хүн 9 сарын 17-нд Гонконг Улаанбаатарын онгоцоор ирж хөсвөтөд тусгаарлалт хяналтанд байсан 53 настай эмэгтэйгийн давтан шинжилгээнээс илэрлээ. Тэгэхээр бидний энэ эренблэн ангилалт бол зөв явагдж байна. Сайн явагдж байна гэж бид дүгнж байгаамаа. За бусдыг дэлгэрэнгүй танилцуулъя. 2020 оны 9 сарын 8-ны өдрийн Гонконг Улаанбаатарын онгоцоор ирсэн 261 хүний давтан шинжилгээ хийгдсэн байна. 9 сарын 21-ний өдрийн Сеул Улаанбаатарын онгоцоор ирсэн 186 хүний шинжилгээ хийгдсэн байна. 9 сарын 4-ний өдрийн Сеул Улаанбаатарын онгоцоор ирсэн 207 хүний давтан шинжилгээ хийгдчихэ. За мөн сайн дураар 99 хүн шинжилгээ өгсөн байна. Сайн дураар шинжилгээ өгж байгаа хүмүүсийн тоо өсөж байгаа нь бол сайн хэрэг юм аа. За тандалтын зорилгоор 8 сорцыг санамсргүйгээр сонгон авч хийж үзсэн байна. Энэ дээр бол коронавирус илрээгүй. Энэ нь болохоор улсын 2-р төв эмнэлэг сонгон хайрхын дүүргийн одоо эмнэлгээс цугларсан сорцноос санамсргүйгээр төвөрлөн авч хийсэн. Энэ бол дотоодын хяналт явагдаж байгаа гэдгийг та бүхэн мэдж байгаа. За Дорногов аймагт тусгаарлагт ажиглалтанд байсан 236 хүний давтан шинжилгээ хийгдсэн байна. За мөн Дорногов аймагт тусгаарлагдсан 31 хүн, Орхон аймагт тусгаарлагдсан 34 хүн, Дархан уул аймагт тусгаарлагдсан 79 хүн, Сэлэнг аймагт тусгаарлагдсан 1 хүний давтан шинжилгээ хийгдчихэ. За тусгаарлах ажиглах байранд тусгаарлагдсан 140 хүн үүр гүйцэтгсэн 38 эмч ажилчдын одоо шинжилгээ мөн энд хийгдчихэ. Алтан булгын бомбтор орж ирсэн ачаа тээврийн 44 жолоочийн шинжилгээ мөн хийгдсэн байна. За одоогийн байдлаар Монгол улсад бол нийт батлагдсан тохиолдол 313 байна. Үүнээс эдгэрсэн 302, 97% та эдгэрэлттэй байна. Эмчилгээнд 11 хүн байна. 11 хүний биеийн байдлыг үнэлж үзэх юм бол 9 хүн хөнгөн, 2 хүн өндөвтөр гэж үнэлэгдэв. За мөн одоо ирж зөвөрлөгдөн орж ирж батлагдсан 313 тохиолдлыг аль одоо бомбтор орж ирснээр нь ялган хэлий. Алтан булгын бомбтор 109 тохиолдол орж ирсэн хүмүүсээс 109 тохиолдол COVID-19 батлагдсан байна. За тусгай үүргийн онгоцоор одоо орж ирсэн, буян тухайгаар орж ирсэн одоо чартерын онгоцоос 187 хүн одоо илэрчээ. За тир жолооч, машины жолооч гээд ачаа тээврийн жолоочоос 17 тохиолдол зөөвөрлөгдөн орж иржээ. За мөн 2020 оны 1 сарын 8-наас 9-р сарын 23-ны өдрийг хүртэл нийт хугацаанд 24,774 хүнд тандал судалгаа явуулсан байна. Давхарцсан тоогоор. А мөн давхарцсан тоогоор 66,549 хүнд шинжилгээ хийсэн байна. За эдгээрээс бид нар сая хэлсэн 313 тохиолдлыг илрүүлэн хяналтанд авжээ. За дундаж насыг үзэх юм бол илэрсэн тохиолдлуудын дундаж насыг үзэх юм бол 28 байна. 6-аас 84 настай хүнд COVID-19 илэрсэн байна. За 8-аас доош 15-аас доош насны хүүхэд 8 байна. 55-аас дээш насны хүн 21 байна. За эмчилгээний дундаж ор хоногийг үзэх юм бол 14-аас 64 хоног эмчлэгдсэн байна. Ерөнхийдөө эмчилгээнд эмчлэгдэж гарсан болсоо дундаж хоногийн тоолж үзэх юм бол 30 хоног гэж гаргажээ. За хүүсийн хувьд бол эрэгтэй 31.99 буюу эмэгтэй нь 214 буюу 68.4% та байна. Эмэгтэй бол 99 буюу 31.6% та байна. А ер нь дэлхий дээр ковидоор халдвар авсан хүмүүсийн тооны харьцааг үзэхэд эрэгтэйчүүд илүү
өвчилсэн байна гэсэн энэ гадны судалгаануудтай бас манай энэ судалгаа бол нийлж байгаамаа ойролцоо байгаа гэж одоо болно. За мөн бид нар бол эмчилгээний үр дүн одоо бусад улс орнуудтай юу санал солилцож туршлага солилцож байгаа. Энэ дээр бол Хятад улстай Ухаан хотын эмнэлгийн хүмүүс эмч нартай солилцсон, Японочуудтай бас солилцсон. А өчигдөр бол хамгийн сүүлийн байдлаар бол Тайваны одоо үндэсний их сургууль буюу үндэсний их сургуулийн эмнэлэг тэ одоо санал солилцлоо, урд нь бас солилцожсэн. За 29-нд мөн давхар дахин одоо онлайнаар хоорондоо холбогдож одоо энэ талаар туршлага солилцох талаар дахин солилцноо. Монгол улсыг бол ковидын улмаас насваралт байхгүй гэдэг тал дээр өндөр ач холбогдол өгч энэ одоо амжилтаа баттатгаж байхыг одоо энэ хамтарч юу туршлага солилцоогоо улс орны эмчнэр маань бидэнд бол хүсэн өрөөж байгаамаа. За мөн шадар сайдын одоо тушаал зааврын дагуу мөн эрүүл мэндийн сайдын өгсөн үүргийн дагуу одоо манай хамт олон Баян Үлгийн аймаг Ховд Увсын чиглэлд ажиллаж байна. Энэ дээр бол мэрэгжлийн хяналтын газар, онцгой байдлын ерөнхий газар, халдвар төвчин судлалын үндэсний төв, мөн одоо Ангаахын их сургууль судлаачид гэдэг ийм том баг энэ баруун зүгт ажиллаж байна. Энэ хэсэгт юу хийж байна гэхээр энэ ковидтэй тэмцэх энэ үндсэн багийг аймагуудад бүрэн бүрдүүлгээр нь бий болгож бэлтгэл ажлыг хийж яваа. Энэ дээр бол яг Хөсөөтөд Улаанбаатар хотод ажиллаж байгаа энэ салбар хоорондын олон салбаруудын хамтын ажиллагааг яг одоо аймагуд дээр энэ багийг бол хөл болгож бэлдэж байгаа. Энэ баруун зүгийн энэ одоо сургалт мөн энэ зохион байгуулалтын дараа мөн 21 аймгийг бол бүгдийг нь бол энэ чиглэлд бол бэлдэж хүнээ бага бэлтгэх юм аа. Энэ маягаар одоо лаборатори, хүний нөөц мөн одоо хамтран ажиллах зохион байгуулалт бүхий олон салбарын байгууллагуудын төлөөлөл болсон энэ баг хамт олныг улс даяар бэлтгэх ажлыг зохион байгуулаад явж байна. За одоо тусгай үүргийн нийслэлийн талаар гадаад харилцааны консулын газрын захирал мөнх түшиг мэдээлэл хийнэ. За та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. Улс онцгой комиссийн шуурхай штаб гадаад харилцааны яамнаас цаг үеийн асуудлаар бас та бүхэнд мэдээлэл өгье. За өнгөрсөн хугацаанд 1-р сарын 28-наас 9 сарын 22-ны өдрийн байдлаар гадаадын 81 улсаас 22191 Монгол улсын иргэнийг их оронд нь авчраад байна. Тэгэхээр энэ хугацаанд бид нийтдээ 76 удаагийн тусгай үргийн нислэгээр 15685 иргэн, за авто замын 2 бонтоор Оросын холбооны улсаас 2320, Бүгд Найрамдах Хятад ард улсаас 4176 буюу нийтдээ 6496 хүнийг их оронд нь авчраад байна гэсэн мэдээлэл байгаа. За эдгээр их орондоо ирсэн хүмүүсийг ялангуяа тусгай үргийн нислэгээр ирсэн 15685 иргэнийг одоо улсын онцгой комиссаас тавьж байгаа таван шалгуур болон бусад одоо хүндхэн үзэх шалтгаанаар ангилаад авч үзвэл бага насны хүүхдээ гэр бүл 2659, эрүүл мэндийн шалтгаантай эмчийн хяналтанд байдаг 1728, хөгжлийн бэрхшээлтэй 344, өндөр настан 1312, жирэмсэн эмэгтэй 586, за бусад хүндхэн үзэх шалтгаан боיו оюутан сурагч ар гэрийн гачигдлтэй санхүүгийн хүндрэлд орсон зэрэг иргэдийг тоолоход бол 9056 байгаамаа. Тэгэхээр энэ сард үйлдэгдэх тусгай үргийн нислэгүүд төлөвлөгөөний дагуу явагдаж байна. Өнөө өглөө Улаанбаатар, Будапешт, Франкфурт чиглэлийн нислэг болон Улаанбаатар, Сидней чиглэлийн нислэгүүд хөөрсөн. За ялангуяа энэ засгийн газрын тэтгэлгээр сурж байгаа өнгөр улсын эртний сургуулиуд суралцах 120 гаруй Монгол оюутнуудыг одоо Будапешт хөргөжих асуудлыг өнөөдөр хийгдэж байгаа нислэгээр ингээ үндсэндээ шийдэж байгаа. Тэгэхээр энэ удаагийн нислэгийг хийгдснээрээ Монгол улс
өнгөр улсын хооронд зорчигч тээврийн хамгийн анхны нислэг үлдэж байгаа гэдгээр бас энэ нислэг маань онцлог байгаамаа. За 9 сарын 2-д бид та бүхэнд өмнө танилцуулж ирсэнчлэн тусгаарлах байрны нөөц боломжийг харгалзаад нислэгийг нэмэх асуудлыг шийдвэрлэнэ гэж хэлсэн. Тэгэхээр 9 сарын 28-ны өдөр Казахстан улсын Алматы хот руу Хүннү Эйр компани тусгай үргийн онгоц нисгээр шийдвэрлсэн. Тэгэхээр 9 сарын 28-нд ирэх иргэдийн мэдээллийг бид өнгөрсөн 7 өнөخت Казахстан суга элчин сайдын яам Алматыд байгаа консулын төлөөлөгчийн газараа дамжуулаад аваад энэ бэлтгэл ажил хийгдэж явж байгааг бас та бүхэнд мэдээ. Тэгэхээр 9 сарын 28-нд Казахстан руу нэмэлтийн нислэгийг үйлдэнэ. За Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг гадаадын одоо төрийн бус байгууллагууд, аж ахуй нэгжүүд буюу одоо Монголд байнга оршин суух эрхтэй гадаадын иргэд энэ өнгөрсөн хугацаанд Монгол улсад ирэх хүсэлтийг бас удаа дараа тавьж байгаа. 8-р сарын 28-ны өдөр бид нэ хүсэлтийг харгалзан үзээд Сөүл хот руу нэг удаагийн нислэг үйлдэж зөвхөн гадаад иргэдийг авчрах ажлыг зохион байгуулж ирсэн. За энэ сард мөн 9 сарын 29-ны өдөр гадаадын 200 орчим иргэнийг одоо байнгын оршин суух зөвшөөрөлтөд эдгээр иргэдийг Монгол улсад одоо тусгай үргийн нэмэлтийн нислэгээр авчирхаар ийм шийдвэр гарсан энэ бэлтгэл ажлыг хангаад явж байна. Тэгэхээр эдгээр иргэд бол Монгол улсад байнга оршин суудаг, Монгол улсад ажил амьдрал нь байдаг, Монгол улсад бизнесийн болон хөрөнгө оруулалт одоо хийсэн ийм гадаадын иргэд байгаа гэдгийг бас онцлон хэлий. Тэгэхээр эдгээр гадаадын иргэдийг ирсэн даруйд нь Рамада болон Нотел зочд буудлуудад одоо тусгай үнээр тусгаарлах энэ ажлыг бэлтгэлийг хангаж байна. Тэгэхээр Монгол иргэдийн одоо тусгаарлах байранд ямар нэгэн байдлаар нөлөөлөхгүй гэдгийг бас олон нийтэд тайлбарч хэлхий хүсэе. Хүсэж байна. За 10 сард хийгдэх тусгай үргийн нислэгийн хуваарийг бид Монгол улсын шадар сайд бүгд улсын онцгой комиссын дараа танилцуулан батлуулсан. Тэгэхээр энэ өөрчлөсөн хуваарийг та бүхэнд өнөөдөр танилцуулж байна. Тэгэхээр өөрчлөсөн хуваарийг гаргахад өнгөрсөн хугацаанд буюу одоо өнөөдрийн хүртэл эх орондоо ирэх хүсэлт гаргаж байгаа иргэдийн өргөдөл хүсэлт тоон дээр тулгуурлаж байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар нутаг ус хүсэлттэй байгаа 10,400 орчим иргэн байгаа гэж байгаа. Гэхдээ энэ мэдээллийг бид бүх элчин сайдын яам консулын газруудаараа дамжуулаад дахин нягтлж байна. Учир нь зарим иргэдийн хувьд бол 11 сард буцна, 12 сард буцна гэд хүсэлтээсээ бас хүсэлтээ хойшлуулж байгаа тохиолдлууд байна. Зарим иргэдийн хувьд бол хүсэл буцхаа болилоо гэж байгаа асуудлууд байна. Тэгэхээр яг энэ 10,600 гэдэг бол хайрцангуй бас бодит тоо биш байна гэдэг ийм дүгнэлт гарсан. Тэгээд 10,600 орчмоос 5,200 орчим иргэн бүгдээр солонгос улсаас буцъя гэдэг хүсэлтэй байгаа учраас энэ хүсэлтийг харгалзаад 10-р сард Сөүл хот руу 7 удаагийн нислэг үйлдэх юм өрсөн шийдвэр гарсан. Тэгэхээр эхний нислэг бол мэдээж бас Казахстан улсад байгаа иргэдийн хүсэлийг харгалзаад 10 сарын 5-ны өдөр, 4-өөс 5-ны өдөр Нур-Султан хот руу дахин нэг нислэг үйлдэнэ. Энэ бол 10 сарын эхний нислэг байгаа. За түүний дараагаар 10 сарын 8-ны өдөр Сөүл, Япон улсын одоо Токио хот руу 10 сарын 10-ны өдөр, за Сөүл хот руу дахин 10 сарын 12-ны өдөр, за үүний дараагаар 4 хоногийн дараа буюу 10 сарын 16, 17, 18, 19-ны 20-ны өдөр Сөүл хот руу дахин нислэгүүд үйлдэнэ. Тэгэхээр 10 сарын 16-нд үйлдэхээр төлөвлөж байгаа нислэгт бол 3-р орнуудаас транзит зорчигч бас авах энэ боломжийг иргэдэд олгоно гэж ойлгох хэрэгтэй. За үүний дараагаар 10 сарын 23-нд Европын чиглэлд буюу Франкфурт хот руу нэг удаагийн нислэг үйлдэнэ. За Америкийн нэгдсэн улсад байгаа нутгийн хүсэлтэд иргэдийн тоог бас харгалзаад Сиэтл хот руу дахин нэг тусгай үргийн нислэг хийхээр төлөвлөж байгаа. Гэхдээ нислэгтэй холбоотой зөвшөөрөл болон за энэ удаагийн Сиэтл руу хийгдэх нислэг хараахан үйлдэгдээгөө учраас энэ нислэгийн дараа нутаг ус хүсэлтэн хүмүүсийн тоог харж агаад өдрийг наривчлан бас жиж тогтож бас олон нийтэд зарлахаар төлөвлөж байгааг бас мэдэгдэе. За нислэгтэй холбоотой асуудал бол ийм байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд гадаад харилцааны яамд гадаад зорчих хүсэлтэй иргэдийн зүгээс бас олон өргөдөл хүсэл тавьж байгаа. Энэ асуудлын шийдвэрлэлийн талаар бас та бүхэн товч мэдээлэл өгье. Тэгэхээр холимог гэр бүлтэй Монгол улсын иргэд одоо бүгдэн хятадад ус зорчих тухай асуудал бол өнгөрсөн 7-р сараас эхлээд ялангуяа их эрчимтэй тавигдчихсэн. Бид
хятадын талтай яриа хэлцээ гэд сарын дараа одоо нэг сар хугацаан өнгөрсний дараа бас тодорхой үндүүд гарч байна. Тухайлбал албан ёсны гэр бүлээ батлуулсан одоо 54 иргэн хүүхдүүдийнхээ хамтаар бүгд энд хятад ард улсад оршин суух визийн зөвшөөрлөө визээ элчин сайдын анаас авлаа. Тэгэхээр эдгээр иргэдийг бид одоо энэ 198 иргэн байна. Эдгээр иргэдийг бид тун ойрын хугацаанд хил нээж одоо ирийн замын үд ирийн бомтор нэвтрүүлэх товыг хятадын талтай дипломат чумаар тохиогоор ажиллаж байна. Тэгэхээр бид энэ хүмүүсийн асуудлыг аль болох ойрын хугацаанд шийдвэрлэх хүсэлтийг хятадын тал тавьсан. Эдгээр иргэд ялангуяа цар тахлын улмаас хоёр улсад хоёр талд гаццсан энэ иргэд гэр бүл үр хүүхдийн асуудлыг хүмүүлгийн шугамар хүндэтгэн үзэж шийдвэрлээсэй гэдэг энэ хүсэлтийг болвол хятадын тал нааштагаар хүлээж авсан байгаа гэдэг хэлээ. Тэгэхээр өөр бас иргэдийн асуудал байгаа. Холимог гэр бүл боловч албан ёсны гэрчилгээгүй дундаасаа хүүхдээ гэр бүлийн асуудлыг бас тэргүй элчин шийднэ гэдэг хятадын тал бидэнд албан ёсоор мэдгэцсэн. Тэгэхээр энэ асуудлыг ингээд шатгараатай шийдвэрлэгдээд явж байгаа. Хилийн бомбт нэг асуудал бол хоёр улсын эрх бүхий байгууллагууд хооронд өрссөн тохиролцож хийгдэг ажил учраас бас тодорхой хугацаа орж байгааг бас олон нийтийг ойлгохыг хүсье. За, Япон улсад зорчих хүсэлтэд болов буюу одоо бүгд Япон улсын ихтэй цуралууд суралцах хүсэлтэд Япон улсад албан ёсоор одоо хөдөлмөр ирэх хүсэлтэд 400 гаруй иргэдийн хүсэлтийг бид хүлээж аваад байна. Тэгэхээр Японы талтай яриа хэлцээ хийгээд бас тодорхой агцуд гарч ийн. Тухайлбал Япон улсын засгийн газар өнөөдрийн байдлаар дэлхийн 159 улстай хилээ хаацсан зорчих хөдөлгөөний хязгаар тогтоосон байгаа. Гэхдээ тодорхой бас улс орнуудад эдгээр одоо хилийн хязгаараа сулруулж чөлөөлж эх сараас одоо 10 сараас эхлээд ялангуяа Япон улсад урт хугацаагаар оршин суух буюу одоо миний сайн дурдсан хөдөлмөр эрхлэх суралцах иргэдэд визийг олгож эхлэнэ гэсэн таатай мэдээллийг бас бидэнд ирүүлээд байна. Тэгэхээр бид 10 сарын 10-ны өдөр үйлдэхээр төлөвлөж байгаа Токио хот руу үйлдэх тусгай оргийн нислэхээр Японд суралцах, ажиллах хүсэлтэй хүмүүсэд бас явах боломжийг олох чиглэлээр Японы элчин сайдын хамтаа үргэлжлүүлэн ажиллахыг бас мэдэгдэе. За, сүүлд нь мэдээлэл хийхэд Оросын холбооны улс Казахстан, Киргиз, Бүгдээрээ Солонгос улс, Беларусь улстай одоо хилээ нээх шийдвэр гарсан. Тэр өнгөрсөн хугацаанд бол Танзан, Их Британь, Түрк, Малдив, Эмират гээд орнуудтай Оросын холбооны улс хилээ нээгээд байсан бол энэхүү саний миний дурдсан дөрвөн улстай шинээр хилээ нээж байгаа маа. Тэгэхээр хил нээн гэдэг маань бас иргэдэд зөв ойлголт өгөхөөс тайлбарлаж хэлэхэд хилээ нээн гэхээр энгийн аялын визтэй гэдэг юм уу? Одоо Солонгос улсад байгаа аль ч улсын иргэн эсвэл одоо Казахстанд байгаа аль ч улсын иргэн Оросын холбооны улсад зорчно гэсэн үг бишээ. Хилээ нээж байгаа зөвхөн тухайн улсын иргэн буюу одоо Казахстан, Киргиз, Солонгос, Беларусь улсын иргэн эсвэл энэ дөрвөн улсад байнга оршин суух албан ёсны зөвшөөрөлтэй иргэдийг хилээрээ нэвтрүүлнэ гэж байгаа. Гэтэ нэвтрүүлэхдээ энэ бол зөвхөн агаарын хилийг ярьж байгаа. За, агаарын хилээр 7 өнөختөө зөвхөн нэг удаагийн нислэгийг үйлдэнэ гэсэн мэдээллийг Оросын холбооны улсын албаны их сурвалжаас өгсөн байгаа. Тэгэхээр Солонгос улсад байгаа иргэд, Казахстан улсад байгаа бас Монгол улсын иргэд энэ ташаа мэдээллийг бас авч магадгүй авто замын бомбтор чөлөөтэй нэвтрэх юм байна. Агаарын замын бомбтор Оросын холбооны улсаар дамжаад Монголд ирж болох юм байна гэдэг мэдээлэл бол буруу шүү гэдгийг бас та бүхэнд онцгой анхааруулж хэлмээр байна. Тэгэхээр бид энэ нөхцөл байдал цаашдаа хэрхэн өөрчлөгдөх хөрс зэрэгэлтэй орнуудын хилийн хориг хязгаарлалтын талаарх мэдээллийг албан ёсны их сурвалжаас авч та бүхэндээ тухай бүр мэдээлж авах болно. За, товч мэдээлэл өгөх юм байна. За, одоо та бүхэнд мэрэгжлийн хяналтын ерхий газрын эрүүл ахуй халдвар хамгаалтын хяналтын улсын байцаагч Төмөр Баатар мэдээлэл хийх болно. За, та бүгдийн өнөөдрийн амланг альдахъя. Тэгэхээр өнөөдрийн мэдээлэлд хилийн бомбтууд дээр мэрэгжлийн хяналтын байгууллага яаж ажиллахаа талаар товч мэдээлэл өгье. За, Монгол улсын байнгын ажиллагаатай 26 бомбтоос одоогийн байдлаар улсын цогцолсон шийдвэр болон засгийн газрын тогтоолын хүрээнд 16 бомбт үйл ажиллагаа явуулж байна. Та бүхэн мэдж байгаа олон улсын буянтхой бомб. За, Төмөр замын 3 бомбт дата авалтын шугамар болон онцгой хэмжээний шийдвэрээр ажиллаж байна. Энэ болохоор Сүхбаатар бомб, замын үдийн бомб, Төмөр замын бомб, за
Эрэнц замын бомт, Орон дайны Эрэнц замын төмөр замын бомт. За Эрэнц замын бомтоор л гадагшаага Орос улбан улс руу цайрын байжмал, хар тулны байжмал одоо экспортын зорилтоор гардаг байгаа. За энэ бомтууд дээр мэрэгжлийн хяналтын байгууллагын 400 гаруй улсын байцагч ажиллаж байна. За мөн одоо лабораторийн ажилтнууд, ариутгач нар ажиллаж байгаа. За үүний одоо хамгийн гол үр гүйцэтгэж байгаа ажилчид бол эрүүл халдвар хамгааллын улсын байцагчд байгаа. Эднэр бол мэдээж хэрэг эрүүл мэндийн хяналт хамталтыг хийн. За мөн одоо тусгай үүргийн онгоцонд боёнтгой бомт гэхэд одоо хяналт хамталт хийж зохицтой эрүүл мэндэд одоо мэрэгжлийн байгууллагад хамтарч хяналт хамталт хийж байна. За ажил тусгаарлалтанд шилжүүлнэ. За түүнчлэн барааны аюулгүй байдал, хориц цэрийн аюулгүй байдал, халдваргүй зүйлтер бол үл гол үйл ажиллагаа бол чиглүүлж ажиллаж байна. За өнгөрсөн хугацаанд 1 сарын 6-аас өнөөдөр 2 сарын 9 сарын 22-ны байдлаар нийтдээ Монгол улсын хилээр нэвтрсэн 257 мянган одоо тээврийн хэрэгсэлт үүн дотроо бол онгоц 411 онгоц байгаа. За бусад төр галт тэрэг, за суудлын машин, одоо автобусанд бол хяналт тавьж гэн үүгээр бол нийтдээ манай мэрэгжлийн хяналтын байгууллагад 399,396 одоо зорчигч орсон байгаа. Хяналтанд орсон байна. За үүнээс бид нийтдээ бол 15,251 одоо шижигтэй болон ажиглалтын тохиолдлыг бол илрүүлээд мэрэгжлийн байгууллагад шилжүүлсэн байгаа. Үүнээс та бүхэн мэдж байгаагаар өнөөдрийн байдлаар 313 тохиолдол батлагдсан, 302 нийтгэрсэн, 11 хүн бол эмчлэгдэж байгаа гэж бодож байгаа. Энэ бүхэн дээр хилийн бомтоор ажиллаж байгаа манай мэрэгжлийн хяналтын байцагч нар бол одоо халуун цэг дээр нь ажиллаж одоо шижигтэй тохиолдлыг илрүүлэх, эрүүл мэндийн байгууллагад шилжүүлэх, бусад одоо зоонозын болон хөсвүүд, онцгой байдал, цаг даатагнуул, бусад одоо онцгой байдлын мэрэгжлийн байгууллагад хамтарч одоо энэ үйл ажиллагааг явуулж байна. За бидний үйл ажиллагаа бол олон улсын эрүүл мэндийн дүрмж та бүхэн мэдж байгаа. Дэлхийн үндэсний байгууллаас баталсан дөрмийн хүрээнд үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ зөвхөн одоо зорчигчийн эрүүл мэндийн хяналтаас гадна тухайн хилийн бүсийн одоо хүнсний аюулгүй байдал, орчны аюулгүй байдал, хог хаягдлын менежмент, за түүнчлэн бас энэ магадгүй коронавирусээр дамжиж байгаа зарим одоо халдвар дамжих эрсдэлтэй одоо мал амьтны хяналт гих мэт энэ бүгдийг зохицуулж байгаа маа. Зүгээр энгийн жишээс ингээ харахад та бүгдийн одоо мэдээгээр харахад бид нар эрүүл мэндийн сарт нийтдээ бол 8 нохо одоо хувь хүний одоо юу гэдэг тийм ээ өөр их нь одоо хувь хүний хэрэглээний зорчичийн одоо 8 нохо 3 муур за мөн одоо шарилт шамдар бас хилээр нэвтрсэн байгаа. Энэ бүгэн дээр бол олон улсын эрүүл мэндийн дүрмийн заалтын дагуу хяналт тавьж за нохо болон муурыг бол мэрэгжлийн байгууллага, мал эмнэлгийн мэрэгжлийн байгууллага шилжүүлж тусаарлалтын арга хэмжээ авсан. Энэ дээр бол бас коронавирусын шин тэмдэг илрээгүй байгаа. Шарилт шамдар ч гэсэн бас хилээр нэвтрүүлээд мэрэгжлийн байгууллагатай хамтарч үйл ажиллагаа зохион байгуулсан. Энэ дээр бол коронавирусын шин тэмдэг илрээгүй. Энэ бүх үйл ажиллагаа бол манай мэрэгжлийн байгууллагын хилийн бомтдох улсын байцагчид одоо бусад шиглийн байцагч нарт байцагч хамтран гүйцэтгэж байна. За хамгийн сүүлийн мэдээгээр зүгээр алтан болог бомтоор орж ирсэн 9 сарын 10-ны датаа авалтаар би өөр газар дээр нь очиж ажиллахад бол 96 иргэнийг бол датсан үүний 45 нь гадаадын иргэн байсан. За энэ бүх шинжилгээ хүрэлт бид нар бол коронавирус илрээгүй. Гэхдээ энэ дэр юу ажиглаж чаа гэхээр онцгой комиссч зохион байгуулж байгаа шуурхай штабын хүрээнд мэрэгжлийн байгууллагын уйлдаа бол маш сайн байгааг бас харуулж байгаа. Цагдаагийн байгууллага, онцгой байдлын байгууллага, за тагнуул гайлын байгууллага гэх мэт энэ байгууллагууд одоо хамтарч үйлчлэхний хүрээнд бол бидний одоо авчиж байгаа хэмжээ бол бас зөв одоо голдролтой орсон нь бол бас дэлхийн үндэсний байгууллагын бас үнлэмжээр харагдаж байгаа. Монгол бас өөрөө бол хилийн нэвтрүүлэг дээр болон бусад үйл ажиллагаанд бол жишиг орон болоод байгаа шүү. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас энэ одоо амжилттай баттах цааштай одоо улам одоо сайн хамтарч ажиллах шаардлага гараад байна. За түүнчлэн одоо бидний одоо мэдээгээс авч үзвэл уулуурхан бүтээгдэхүүний экспортын хяналтыг манайх хийж байгаа. Тэгээд та бүхний мэдж байгаа гашин сухатын нүүрс, за шивээ хүрэн, бусад одоо бомтуудаар ханг мантал зэрэг бомтуудаар бол нүүрсний экспорт, бусад одоо төмрийн хүү төр зэрэг одоо цэсийн байжмлын экспорт хийгдэж байгаа. За бид нар онцгой комиссийн шийдвэрээр 3 сараас хил нээсэн тохиолдолд бол харьцангуй бага байсан бол өдөрт одоо өнөөдрийн байдлаар бол 2 дахин нэмэгдсэн. Өдөрт гарч байгаа зорчигч жолоочийн тав бол 2000-аас 2500 автсан ба. Тэгэхээр энэ хүрээнд бас төрийн байгууллагууд болон бүгдэрэг хятад улсын одоо холбоотх мэрэгжлийн байгууллагатай гадаад харилцааны шугамар бас энэ хамтарч ажиллахны үрээр бас нүүрсний экспорт нэмэгдэж нэг талаасаа эдийн засгийн өсөлтөнд нөлөөлж байгаа. Эдийн засгийн аюулгүй байдал маань хангадж байж хэмээн бас коронавирустэй тэмцэх сэргийлэх ажил маань бас үр дүнтэй болно. Энэ үйл бас хооронд уялдуулах хэрэгтэй. Тэгтээ гол мэдээж хэрэг халдвар сэргийлтийг хэлмэгэл чанд мөрдөж ажиллах зүйтэй байгаа маа. Бид нэр бүгдээр мэгтэдэд бас юм гайл өрхий газар болон холбоотх мэрэгжлийн байгууллагатай 4 удаагийн хурал хийж энэ бас яг энэ зорчиж байгаа жолооч нар болон татаа авалтын
иргэдийг яаж одоо халдвар сэргийлт элементүүд харилцсан одоо мэдээлэл солилцоо за эрүүл мэндийн дэвтрийн одоо ямар ямар шинжилгээ харилцсан тохирох уу за халдвар гүйцэтгэлийн дуршлага гэх мэт асуудлаар бид нэрээс харилцаж ирж байна. Өчигдөр бид нэр гадаад харилцсан юм дээр хилийн бүсийн одоо дэглэмийн хурал дээр бас энэ асуудал маань яригдсан. Тэгэхээр коронавирусын асуудал дэлхийн хэмжээнд бүх чиглэл дээр бол мал эмнэлгийн байгууллагч бай, урамлын хориц зэрийн байгууллагч бусад чиглэл дээр бол ингэж асуудал болж явж байгаа маа. За түүнчлэн бүгд нэг хатад улстай хийсэн хилцээр өхөрийн бид нар мэдээгээ солилцож байна. Яг хилийн эрүүл халдвар хамгааллын чиглэлээр энэ дээр бол таран тахлын мэдээ, коронавирусын мэдээг солилцож хамтарч ажиллаж байна. За Орос улсын улстай бас байгуулсан хилцээр байгаа мэрэгжлийн байгууллагын хооронд энэ хүрээнд бид нар бас зорчигчдийн одоо энэ тандалт сэргийлтийн ажил Орос улсаас татаж авч байгаа иргэдийн эрүүл мэндийн аюулгүй байдлыг бас мэдээлэл солилцож байна. За хамгийн сүүлийн жишээгээр бид нар бас зөвхөн энэ зорчигчийн эрүүл мэндийн асуудлаас гадна хил тамсан усны аюулгүй байдал дээр хамтарсан тандалт хийж байгаа. За Орос улсын талаас бол 8 сард дүнгээ ирүүлсэн байгаа. За бид нар сая 9 сарын ихээр бас энэ мэрэгжлийн байгууллагатай хамтар Сэлэнг аймагт зөөст за цаг үеийн орчны лаборатори за Сүхбаатар бамтх хилийн мэрэгжлийн хэлтэлийн улсын байцагт хамтраад хил тамсан голууд дээр одоо байнгын хяналтын цэгүүд дээр явал хяналтыг дүн шинжилгээг лаборатори шинжилгээд хамруулсан байгаа. Энийг би ягаад ачаалбалтаа яриад байгаа гэхээр олон улсын эрүүл мэндийн дүрмээр усны аюулгүй байдал бас энэ хилээр дамжих халдвартаа бас үйлдэлдэг. Өөрөөр хэлбэл холерийн шинжилгээ, бусад шинжилгээ бид нар авч байгаа. Тэгээд Сэлэнг гол, Зэлтэр гол, Хяхт гол, Хяран гол мөн одоо 5 цагаас бид нар шинжилгээ аваад лаборатори шинжилгээ хөргүүлсэн байна. Тэгэхээр энэ шинжилгээний тун гарсны дараа дахин та бүхэнд энэ мэдээллийг дамжуулж хэлэх болно. За цаашд бид нар бас энэ дээр шатар сайдын бас 9 сарын 15-ны өдрийн 103-р тушаал гарсан байгаа. Энэ тушаалын хүрээнд яг гарсан одоо онцгой хүмүүсийн холбогдох шийдвэрүүд, ковидын хууль, за мөн энэ халдвараас сэргийлэх дэглэмтэй холбогдсон хилийн нэвтрүүлэг дээр хэрэгжиж байгаа дүрм журмууд одоо үнэлгээ хийж цаашаа тах одоо боловсронгуй болох ажил хийсэг баталсан байгаа. Энэ хүрээнд бид нэр цаашдаа за хилийн бомт болон бусад татаа авалтын үйл ажиллагаанд энэ мөрдөгдөж байгаа дүрм журмаа бас шинжлэх тийм ээ одоо цаг үеийн нөхцөл байдлаа уйлдуулж одоо нэмэлт өөрчлөлт арга асуудал гарч ийн. За удахгүй одоо ингээд өвлийн үйлрэл эхэж гээд хүүтний үйлрэл эхэж чадвал уйлдуулаад бид нэр халдвар гүйцэтгэлийг одоо ямар нөхцөл хийх вэ гэдэг асуудлыг бас мэрэгжлийн байгууллага зооноос хөсөөттэй хамтарч мэрэгжлийн одоо эрүүл мэндийн хамтаа хамтарч чиглэлийг бас хэлийн бомт хөргүүлэхээр бэлтгэж гээд. За түүнчлэн олон улсын нислэгийг одоо бид нэр чааштай гадаа талбай дээр хүлээн авах биш. Хоолоогоор дамжуулах асуудлыг асуудалж энэ дээр халдвар хамгааллын дэглэм ямар байх талаар холбоотх мэрэгжлийн байгууллагатай хамтарч ажиллаж байна. За дараагийн манай энэ өнөөдрийн хэвлэлийн байгууллагын мэдээллийг онцгой байл өөрхийн газрын аврах ажиллагааны технологи аюулгүй ажиллагаа олон улсын аврах багийн ажиллагаа үүсгэн мэрэгжилтэн ганд болт мэдээлнэ. За баярлалаа. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Улсын онцгой комиссын шуурхай штабын ажиллагааны багийн гишүүн Хошууч Гамболт итгэж байна. За Монгол улсын иргэдээ гадаад улсаас татан авахдаа шуурхай штаб дээр томлөгдөн ажиллаж буй тусгай чиг үүргийн болон улсын гамшаас хамгаалах албадын алба хаагчид хамтран ажиллагааны бодлого төлөвлөгөө томилгоог боловсруулан шуурхай штабын дараа хурамдаа ууган баяр орлогч дарга хурамдаа мандах гэрэл нараар хянуулан батлуулж ажиллагаа гүйцэтгэдэг. За ажиллагааг 3 үе шатар зохион байгуулж байна. За 1-р үе шатанд одоо тухайн улсад суух элчин сайдын яам за дипломат төлөөлөгчийн газраас ирүүлсэн иргэдийн мэдээллийг үндэслэж иргэдийг шат дараатаа бүртгэх ажиллагаа байдаг. За 2-р шатанд одоо агаарын тээвэрлэл, танд судалгаа, ажиглах байранд хүргэх, халдвар хамгааллын дэглэм сахиулах. За 3-р шатанд шинжилгээ, эмчилгээ, шижилт хөдөлгөөн зэрэг байдаг. За энэ одоо 2-р шатны ажиллагааг одоо Улсын онцгой комиссын шуурхай штабын ажиллагааны багаас эрхэн зохион байгуулагдах талаар одоо өнөөдрийн буюу одоо 2020 оны 9 сарын 23-ны өдрийн 7:40 цагт буян тухай олон улсын нисэх буудлаас Будапешт Франкфурт чиглэлийн хөөрсөн 2020 оны 9 сарын 24-ны өдрийн 5:20 цагт ирэх агаарын хөлгөөр одоо жишээгээр тайлбарлавал за энэ ажиллагаанд нийтдээ 120-135 томлогдсон алба хаагчид үүрэг гүйцэтгэж ажиллана. За агаарын хөлөгт одоо тусгай үүрэг гүйцэтгэж байгаа экипаж нийт 16 байна. За үүнээс одоо нисгч 4, инженер 1, за бүхэйгийн ажилтан 7, за хэлийн мэрэгжлийн хяналтын албаны 2, хөсөөд халдварт өвчин судлалын үсний төвийн ажилтан 2, гэхдээ нийт 16 хүний бүрэлдэхүүн одоо тусгай үүрэг гүйцэтгэн экипажд ажиллаж байна. За агаарын хөлөг буян тухай олон улсын нисэх буудалд газардаж за талбайд байрлалаа эзлэхэд хилийн мэрэгжлийн хяналтын алба, за халдварт өвчин судлалын үндэсний төв,
зоон зөвчин судлалын усны төв, за онцгой байдлын ерхий газар, цагдаагийн ерхий газар, за тагнуулын ерхий газар, хил хамгаалах ерхий газар, зам тээвэр хөгжлийн яам, за гайлын ерхий газар болон бусад байгууллагын томилгоот бүрэлдэхүүн тус тус син чиг үүргийн дагуу урьдчилсан бэлэн байдлаар хангасан байна. За гар хөвлөг тусгай үүрэг гүйцэтгэсэн ажилсан хилийн мэрэгжлийн хяналтын алба болон за хөсөөд халдвар төвчин судлалын үндэсний төвийн томилогдсон ажилтан тандалт судалгааг үндэслэн сิจгтэй болон эмнэлгийн тусламж үйлчлэгийг шаардлагатай иргэдийн мэдээллийг авч эхний ээлжинд цэргийн төв за халдвар төвчин судлалын үндэсний төв за бусад ажиглах байраар ажиллаж буй эмнэлгийн зориулттай газар руу тээвэрлэн хөргөх дарааллыг тогтоодог. За Будапешт, Франкфуртаас ирэх иргэдийг тэг хувьд Улаанбаатар хотод байрлах за Монголика дэрийн зочд буудл за мөн Сэлб ресорт амралтын газарт тусгаарлан ажиллахаар төлөвлөсөн дагуу за 24-өөс 45 хүний суудалтай автобусанд суулгаж за цагдаагийн хамгаалалтаар хөдөлгөөн үйлдэж тусгаарлах байранд хүргэнэ. За тусгаарлах байрны гадна цагдаагийн ерхий газраас томилогдсон аль паагчд за дотор байранд онцгой байдлын ерхий газраас болон эрүүл мэндийн яам за тухайн тусгаарлах байрны ажилтан аль паагчд болон хүлээж авах ажиллагааг гүйцэтгэнэ. За өөрөөр хэлбэл Монголика дэрийн зочд буудл болон Сэлб ресортын амралтанд нийт 42 хүн 21 хоног мөн иргэдийн аюулгүй байдал эрүүл мэнд чиглэлээр тусгаарлах байрнаас давхар 21 хоног үүрэг гүйцэтгэж ажиллана. За ингээд өнөөдрийн мэдээллийг энд дүргээд ингээд өндөрч байна. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. За та бүхний энэ өдрийн ажилд амжилт хүсье. Түрүүн юу мэдээ эхлэхдээ би буруу хэлсэн болов уу гэж бодож байна. 9 сарын 21 22-ны өдрийн сүүлийн 2 өдрийн мэдээг танилцуулж байгаа маа. Өнөөдөр бол 23. За 23-ны энд орсон шинжилгээнүүд бол 24-ний өглөө гарч мэдээнд ордог юм аа. Энийг андуурч хэлсэн бол та бүхэн уучлаарай. За та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа.